баярлалаа. А гурван жүжигчин нэвтрүүлэгт оролцож байна. Жүжигчин Туя, жүжигчин Баясаа, жүжигчин Зоригоо нар оролцож байна. Бид дөрвийн дунд одоо нэг сонирхолтой зүйл болно. За. За энэ шидэв. Шууд л энэ хоёр. За. За. Энэ бол танаа сая сүлд гаргасан уран бүтээлийн одоо формат гэж сая жүжигчин Зоригоо маань ярианы дундаа хэлсэн тийм. Энэ форматыг бүгдээрээ тоглоом болгож дотоод дуу хоолой гэдэг тоглоомыг тоглоно. За энийг бол манай багийнхан бэлдсэн байгаа. Энэ юу гэхээр монологт хэвэж тийм. Дөрүүлээ нэг нөхцөл байдал, өгөгдсөн нөхцөл байдал зориулсан царайны хуурал ээлжилж гаргана. Аа тэр хүнд зориулсан дуу хоолойг нэг нь уушна гэсэн үг. Таарсан хүн. Ойлгомжтой тийм. Тэр хүний царайн дээр тэр хүний царайн дээр миний царай бодлоо явуулж тухайн нөхцөл байдал дээр бодлоо унших нь дотоод нөө нэг монолог нь явуул. Яг тийм өгдлөг хүн нь тийм өгдлөг. Нөхцөл байдлыг тус тус нь өөр өөрөөр өгнө. За эхнийх жүжигчин Туя. Йоо яг надаас хэлээ. Эсвэлчүүд ихэнд. Яг иймэрхүү өндөр эмхтэй ич чаа. Иймэрхүү өндөр айгуут ич чааста би ч эмхтэй юм бааш та. Хоёр эслэх. За оо хинч болно бол. За хинэс эхлэх үү? Сонгоч хэл дээ. Ари зөрөгтэй нь хий. Би царайга өгөх үү? За. Жүжигч Баясаа царайга өгнө. Миний царайн дээр хэм болов. Аа, жүжигч Баясагийн царайн дээр Туя унших юм байна. За. Би энэ царайг харахгүй шин. Аа яг уу тэгээд урагшаа харахаар нэг хажуунаас нь харж байгаа л. За нөхцөлөд юу гэхээр жүжигч Баясаа хүүхдийнхээ эцэгхийн хурал дээр ирээд сууж байгаа аав. А тэгэхээр монлог уншиж байгаа хүн бас нэлээд чухал үр гүсдэг нь. Тэр хүн бас бүдлүүлэх хэрэгтэй болж байгаа. Яг за. Монлогод энэ зөв зөөр царайгаа ингэ бас тоглох нь шүү, тэ. Тэгнь. Зөв. За. А яг зөв. За, монлогод байна. За, эцэгхийн хүүхдийн эцэгхийн орол дээр ирээд сууж байгаа аав Баясаа дотоод дуу хоолой нь жүжигчин Туя. За, эхлээд бол эхэл гоё аав сууж шүү, тэ. Эхлэх юм уу? За, эхлэе. А? Ёо, shit, ямар ихт хүүхд мөхт гаргацсан юм бэ? Харин дээж аваа айгүй хилдэв гэсэн буруу ямар тоглолоо гэж. Миний уухи тэргөө шууд яж чадгийн эцэг их оролд ер нь бала багшаас юм сонсоод сууж байгаа шүү дээ. Хүүш тэр харт ямар айтахаа хүүхэн минь нөгөө нэг хиний ээж нь мөн үү? Энэ хиний аав хиний юутэй явдаг? Аа биш байх, биш байх. Тэтэ арил биш юм байна. Оо, shit, энэ өөрөө яах юм бэ? Өнөөрөө сарай бас болохгүй хаа бас тийм ээжний нэрээр самардаа ичэн да. Байн өргөө, байн өргөө. Аа, сонголт. Их ч алдаг юм байна. Их сорол дээр сохор алд юм байна. За. Дараагийнх жүжигчин Зоригогийн царайн дээр микодо олоо оруулах юм байна. Би моллог явах юм байна. Автобусны ганцаараа буруу харж суудаг суудлын дээр сууж байгаа гинэ. А би юу? Тэ. А бүх автобус хүмүүс рүү харах нь шүү дээ. За микоди. За. Барбад атач. За. А би ярьж эхлэв шүү дээ. За ингээд орж ирээ сууж байгаа. Би автобусд явж гээд. А бүр хөдөлгөөн төгөө. А. Автобус доор бол. Ой. Яг 500 төгрөг үлдсэн байл шүү. За, чи нэг имээ хажуу зогсоод идэг суудлаа хүү. Жохон бодлоо онцсон царай гаргад тийм үү? Арай гэж сууж ах чинь. Хүү, оюутан гинөө. Аа, бас хөөрхөн хүүхдтэй нь хой. Энэ охин тань суудлаа хуваачвал хуваачт юм уу? Ой, энэ охин хаана бох юм бол? Би чи одоо хоёр буудлын дараа. Йе, тэр 200 төгрөг очиж. За, чиний гişгч. Ой, хийдик авчиа. Гишгэд, гишгэд буутлаа гишгэж байж тийм үү? За, одоо бол имээ цуудалд тавьж өгсөн ч яах вэ? За. За, би бол бас нөө бэлтгэлгүй жүжигч биш болохоор их муу явж явах шиг байна. Гэтэ яах вэ? Ойлгож хүлээж аваа үзэж байна. Тэгээ юу гэдэг нэг тайд бас нөгөө нэг манай төвчлөө үзсэн юм байна шүү дээ, тийм үү? Аа, мэдээж судалгүй явах уу? Манай найрлагч баг. Тий. Бас л жүжигч шүү бас. Дараагийн яг дээр нэг хөрлөөр ирсэн. Мибик өгөөд. Нөгөө царайгаа өгөх таг. За ингээм. Аа, дараагийн Йохо. Яа ята. За. Болч юу? За, жүжигчд Туягийн царай дээр Баясаа дуу оруулна. Аа, за. Баясаа монлог өшнө гэсүг. Аа. Аа.
Өгөгдөл нь сохор болцоонд эрт ирсэн бүсгүй. Галарсан. Яа. Яста үзэж сохор болцоонд тэмэж эрт ирсэн бүсгүй. Сандардаг. Өөрөөр хэлбэл сохор болцсон үнөө. Болж үзэг байгаа шүү. За энэ дээр манай баяса өгөгдөл өгнө. А монолог явна. За. За яах вэ? Эхлэх үү? Эхлэх үү? Ямар хүн юм бэ? Ямар хүн юм бэ? Сохор болцоохтой тийм бай хэвчүүл туя туя чи нэр болоод өгөлтөө очиж юм сохор болцоонд явахтай яадаг юм бэ? Одоо ямар одоо ингэж нэг үүтэр нэг шил шал тэнийг нүднэлтээ мороод ирнэ. А тэр а биш үү? А биш үү? Ариста ийм тарай боцоог байгаа та. Энд чи одоо нэр ус нуул нь фэйсбүүкийн зурган дээр гайгүй царайтай би хатаа юм байсан. Ямар ямар ах а энэ биш үх аа. Энэ ахаар биш үх аа. А мөн чим над руу хараад байна үү? Арай. За болоод өгөлтөө туя чи ийм ахтай болцлоо гэж юу? Яа тэгтээ би хаан гайгүй ч юм уу? Оо бас би гайгүй бол болж ий тээ. Оо цаажгараа. Цаажгараа энэ ах биш. А биш үү? Йоо ямар муухай аава. Йоо оюутны биш байгаас оюутны ярьж байгаа мөнгөгүй штэ. Биш байгаас биш байгаас. Оо нэг гайгүй мөнгө төрөхтэй хүн ороод ирдгүүл юм бахта. Энд чи сохор болцоо штэ. Юу хинч байж магадгүй. Ээ бурхан минь бурхан. Оо ороод ирсэн. Оо. Яг л миний мөрөөдлийн залуу. Мөнгөтэй хөлбөр гоё. Яа яа яа. За би хаан тасарчжээ тасарчж яг л баясаа. Яа ямар баларсан юм бэ? Засраа өөр гэж шидэв. Мэдээч микрофон олцсон дээр шидэх байх. Өргөө шидэх болно. За одоо миний хэсэг байна. За микро жижиглээд. Би жижиглээд жижигсэн дуу хоолой. Дотоод дуу хоолой гэнэ. Яна энэ чадахнаа. За мико мимико өгөх гэж. Мико группний явлаа. А чиний юу юм? Өгдөл ингэж байна. Даргаийнхаа өрөөнд дуудагцсан ажилтан гинэ. За. За. А тийш юу те? За. За. Би өрөөнд нь орчихсон байгаа юм уу? Орж иж байгаа. А за. Мико чамаг группний өгсөд энийг. За тэгье. Энэ миний муу жижиг гинүүдийг том болгох нэ. 100 дутсан шүү дээ. Удал хэцүү юм байна шүү. Энэ шилж үзсэн. Дараа намаг өтө яг дуудсан юм бол яг юу гэж төгөөх чинь шүү. За үз. Ийм үе 50 байх хэвээр 50 байх хэвээр өөр юм бод монголчууд манжийн дараа 200 жил болсон. Шал өөр юм бодороо 21 онд ардын өвсгөл ялсан. Яна. Яна. Дараа гараа жирэмсэн болсон юм шүү. Арай битүүрийн өчтөр явдлаас хойш. Энд чинь манай дараа жирэмсэн байвал би одоо юу гэж хэлэх вэ? Тэрий хүүхэд 9 сарын дараа гарах нь шүү дээ. Тэгэхээр чи би одоо эхлэлгсэн үүдэнд цэцэг өрөө зогсно гэсэн үг үү? Нөхөрт нь юу гэж хэлэх үү? Манай даргын нөхөр чинь одоо манад юу вэ? Хүний нөөц хийдэг шүү дээ. Намайг халах болов яадаг юм бол би даргатайгаа нэлээд тустай компани байгуулдаг чинь билүү? За за. Гэтэ. А за за бид. За баярлалаа. За. Энэ бол манай уран бүтээлч манай зочдын маань цоо шинхэн гаргасан товчхондоо уран бүтээлийн бас үндсэн агуулга концепт байгаа. Тэгэхээр энэ хүү уран бүтээлээс үзээсэй гэж хүсэж байна. Урилга хүлээж авч хүрэлцэн ирсэн нэвтрүүлэлт оролцсон жүжигчин туяада маш их баярлалаа. За баярлалаа. Манай нэвтрүүлэг таалагдсан бол бидний Facebook хуудсанд лайк дараарай. Таны дарсан нэг лайк бүр манай хуудсанд нэг лайк болж нэмэгдэнэ.